болгостой байна гэдэг юм хэлчихсэн. 8 цаг байсан. Нисэх дуушгаа гэдэг алтны хөвчсэн. Одоо юу нэг нүүрсний хатлыг нэг ямар байгаа. Аль аль боонд гарч байгаа. За би бүсэл боонд гэдэг үгний сайн мэдэхгүй байна. А манайхтай холбоотой бол хашин сухат боонд дээр цаад дээр нүүрсний төлөвлөл бий болсон байна. 2021 оны 5 дугаар сарын 1-р өдрийн өртөнд дээр явжсэн. Тэгээ өнөөдөр хүртэл өссөн байна. За нийт нэг 11 сая тонн өрс ах одоо 5 сарын 1-нд өдрөсөн байсан бол өнөөдрийн байдлаар нэг 6 сая тонн өрс байна. За яг Эрдэнэ санал хувьцаат компанийн 4.2 сая тонн өрс байна. Тэгээ өдөрт бол 100-аас 100-аар 200 гэдэг ингээд бага хэмжээгээр ирсэн бол гарч байгаа. Хэрэв энэ хэмжээгээр явах юм бол 6 сар гартал л яваач дуусах байх. Хятадын тал бол хоёр тал хилцээгээ явж байгаа шүү дээ. Ер нь ерхий сайд очоод энэ ажлууд хийж урагштай явж байгаа. Энэ ялангуяа нүүрсний экспортыг эмдүүлэх үрэнд хятадын нүүрсний одоо импортын хэмжээ ч бас жилээс жил нэмэгдэж байгаа. Өчнө нь ковидтой холбоотой за тэгээ бусад одоо эдийн засгийн бусад орнуудын харилцаатай холбоотой асуудал явж байгаа байх. Тэгэхээр Монголоос нийлүүлэх нүүрснийхээ хэмжээг бол жилээс жил өссөн гэсэн юм. Арилсан нөхцөл байдаг. За энэ хүрээнд бол ер нь 4 сарын 1-ээс хойш экспортын хэмжээ нэмэгдэнэ гэсэн юм төлөвтэй байгаа. За энэ хандлагч гэсэн бол хятадын худалдаа авч компаниудын одоо идэвх за өөрөлдөх юм бол одоо гэрээний үрийн хэрэгжлийг сэргээж байгаа асуудал гэсэн харагдаж байгаа. Ер нь харьцангуйгүй болох бах. За хуучин бол ер нь бол доотлол 1000-аас 1200 гарч ирсэн шүү дээ. За ядаж бид нар 800-аас 1000-тэй барьчихад ер нь бол энэ жилийнхаа төлөвлөгөөт экспортын хэмжээг бол бүрэн гаргачих боломжтой. Эдийн засгийн хувьд болон за валют төлөвлөлтөө үүсгэсэн бүрэн хангах боломжтой гэсэн юм нэршлийн үеийг үргэлжлүүлж байна. Амийн болно одоо манайхын эдлийн зах зээл рүү яг энэ үсэн өсөлтөөр энэ юм ашиглаж чадахгүй байна гэж юм. Ийм зүйлийг эдийн засгийн талаар яриад хөдөлгөөд энэ л. Тэгэхээр яг энэ боломжийг ашиглахын тулд одоо яг яавал дэлхийн зах зээл гэж яриахаас илүү бид бүгд найм хятад ард улсын манай бүс нутгийн хэрэглээ тэр харин зах зээлийг ярьмаар байгаа. Дэлхийн зах зээл нь одоо баг хятадын зах зээл болчиход байна шүү дээ. Хэрвээ нүүрсээр ярих юм бол жилд 3.4 тэрбум тонн нүүрс хэрэглэж байгаа юм том айл. Үүнээс 560 сая тонн нь бол кокс болон хагас кокс нүүрс хэрэглэдэг. За энэ 560-70 саяг нь бол импортоор авдаг. За импортын өргөд 35-36% нь Монгол улс эзэлдэг. Статистикууд бол юм. За яг өнөөдөр бид бол одоо ам дээрс гэж ярьдаг тийм ээ. Яг уурхаан нөхцөлтөөр 150.7 доллараар борлуулж яних тон үрсийг. За тэгвэл гашуун сухатын талд үн ямар байгаа вэ? 2400 юан. Үүний 1300 нь тээврийн зардал. Үнэхээр тээвэр боломжгүй байгаа учраас 100-200 машин гарч байна. Энэ ковидтой холбоотой тийм үү. Тэгээд гарч байгаа тээврийн эргэлттэй төрсөн машин хэмжээний өртөг зардал тэнд төлж байгаа. Тэгээд тэрийг нь оруулаад тооцоод 110.7 доллар 110.4 доллар энэ хэмжээ өрч байгаа. Тэгэхээр бид бол одоо яг уурхаан нөхцөлөөр 50 доллар илүү борлуулж байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар бол энэ дэлхийн гэдэг шиг одоо хэвтийн манай үс нутгад хэрэгцээтэй байгаа нүүрсний үнийн өсөлтийг ашиглаад байнга үнэ өсгөж явж байгаа. А өмнө нь 4-р үйлдвэрлэлд бид 126 байсан. Одоо 150 болсон явж байгаа. Тэгэхээр эндээс нэг алдагдал байгаад байгаа юм бол хацсан уу баг. Гэхдээ нэгэд экспортын эрчимийн бага байгаа юм чинь тэнд хід болоод ч бидэрт нөлөөлөхгүй. Гэхдээ яг бид нар нөлөөллийг яаж авч яах вэ гэхээр гэрээний өмн дээр аваад гэрээний өмнө өсөх замаар урьдчилан төлбөр төлрүүлэх хэлбэрээр орлогоо ингээд хийгээвч. Энэ бол энэ норм бүтээгдэхүүн энэ байгалийн баялаг тийм үү энэ бүтээгдэхүүнийг борлуулдаг маш олон төрлийн төлбөрийн одоо нөхцлүүд байдаг. За энэ төлбөрийн нөхцлүүдийг бүгдийг ашиглаж сурч байгаа. Ингэж ёстой байсан өмнө тийм учраас бид сая 2021 онд бол борлуулалтын орлого 100% биелүүлэх нь энэ төлбөрийн нөхцлүүдийг ашигласан. Амжилттай ашиглаж чадсан. Энэ болохоор бидний өнөөдрийг хүртэл хэрэгжиж байгаа 3 шатаар хэрэгжиж байгаа эрсдэлийн үеийн төлбөрийн маань бол өнөөдөр бодит төлбөрийн хэрэгжилт болж чадж байна гэж ойлгож байна.